манай орчинд байнга бэлэн байдалд байх хэрэгтэй байгууллага, цэргийн байгууллага учраас. За тэгээ энэ бэлэн байдалд үр өсөх чадах маань бас нэлээд доголдсон байна. За хэдийгээр энэ яг тодорхой хэмжээгээр одоо хууль сахиулах сургуулийн халахчгийн сургуульд боловсруучны бэлтгэгч гэсэн бас тэр бэлтгэх хугацаа нь бол харьцангуй бас 4-5 сарын хугацаатай байдаг учраас тэг энэ хооронд бол доголд үүсдэг. Дээр нь бол туршилтын албаа гэсэн маань явж байгаа учраас шин залуу албаагчд бол яг одоо ажлынхаа байран дээр одоо туршилтж ах, дадлагч ах хугацаа бол бас дор ажиж 1-2 жил тэгж яд учраас байгууллага тохиролтой.